Улсын сан хөмрөг өрд байгаагүй хэмжээгээр арилжлаа. Монгол мал хөтөлбөр малчтын маань нүрэх хөдөлмөрийн үр дүнд 15.3 сая толгой төл хүлэн авлаа. Тарайланчтын шаргуу зүтгэл атрын 3 дугаар айны үр дүнд сүүлийн 23 жил даваагүй тийм их хэмжээний буюу 479.3 тонн үр тарай хурааж авлаа. Эдийн засаг маань 10 давсан хуваар өсөж улс орны хөгжилд асар өргөн боломж нээглээ. Улиран одож буй баясхлан тэмээх луужил ардын нам түүний мянган мянган гишүүд дэмжигчдийн хувьд амаргүй өгөөд улс төрийн том сорилтын он байлаа. Эрэх барих байр сууринаас сөр хүчин болж шилжлээ. Улс төрийн сонгуульд ард түмний тавьсан дүн өгсөн үнэлгээ алдаа ононоос сургамж авч ялангуяа өөртөө бодтой оновчтой дүгнэлтийж байгаа нэгэсэн доо сургамж ухаарлын жил боллоо гэж хэлж болно. Сонгуулийн дүнг бид үзэхдээ ард түмэн манай намд хамгийн их итгэдэг, хүнд цаг ирэхэд ардын нам л хэрэг болно гэж найддаг учраас бидэнд илүү хатуу шаардлага тавьж сануулга өгч байгаа хэрэг хэмээн ойлгон ажиллаж байна. Тийм учраас манай нам бүтээлч, цэгцтэй, үйл явдлыг идэвхгүй дагагч биш, өгтөн мэдрэгч, алсыг харсан бодлоготой, зохион байгуулалттай, дайчин сөрөг хүчин байхын тулд ямагт ард түмнийхээ эрх ашгийн манаанд халаагүй зогсож, эрх баригчдын үйл ажиллагааг хянаж, зөвийг дэмжиж, бурууг засж залруулахын төлөө туусчтай ажиллах болно. Бид зөвхөн шүүмжлэх бас Монголын хөгжлийн томоохон бодлогын асуудлаар байнга дүн шинжилгээ хийж оновчтой хувилбаруудыг дэвшүүлэн тавьж ажиллах болно. Тэмч зорилгын үүднээс эрх баригчдын үйл ажиллагаанд хүчтэй нөлөөлөх хяналтын танхимыг байгуулахар шийдвэрлэж ажиллаа эхлээд байна. Ард иргэдээ 2013 онд Монгол улсын төрийн тэрбүүнийг сонгох ээлжид сонгуул болно. Улс төрийн энэхүү том өрсөлдөөнд манай нам онцгой ач холбогдлогч, бэлтгэл сайтай, хариуцлагатай оролцохын тулд ямар хүмүүсийг ямар шалгуураар Монгол ардын намаас нэр дэвшүүлбэл зүйтэй болох талаар гишүүд дэмжигчдээсээ саналыг авч байж түүн тулгуурлан нам шийдвэрээ гаргах зарчмыг саяхан дэвшүүлснийг та бүхэн мэдэж байгаа. Өмнө нь ингэж ажиллаж чадаагүйгээс алдаж байсандаа дүгнэлт хийж ард олноос асууж тэдэнтэй зөвлөлдөж байж шийдвэрээ гаргадаг байх. Ард түмэн нэгэн шийдвэр гаргасан бол түүнд захирагдаж сурах нь зүйтэй гэж үзэж байгаа юм а. Та бүхэн бидний энэ санал санаачлагыг дэмжиж идэвхтэй оролцсно гэдэгт итгэж байна. Ардын нам ард түмэнтэйгээ хизээд хамт байх болно. Морилон иржүү тэн ялагч химих усан могоо жилд өмнө олсон бүтээсэн бүхнээ арвижуулан батдгаж айл хотл ард нийтээрээ эрүүлэн элбэг дэлбэг амьдралтай байж Монгол хүн бүрийн юу сансан 9 цагаан хүсэл сэтгэлчлэн бүтхийн үлзий дэмбэрлийг ерөөё. Сар шиндээ сайхан шинлээрээ.